манай тав хүндийн өдрийн мэндийг хүргэе. Ингээд гүдний борс байгууллагаас хэрэгжүүлж байгаа гэрэл төслийн талаар тав хүн танилцуулъя. За гэрэл төсөл маань оюутан хөгжлийн компани санхүүжилт дээр 2022 оноос эхлэн хэрэгжээд нийтдээ одоогийн байдлаар 17 сургууль дээр одоогийн байдлаар хэрэгжсэн байна. Одоо энэ жил бол Баян зүрхт үүргийн 68, 85, 87 амгалан гэсэн сургуулиуд дээр ерөөдөө хэрэгжүүлэхээр өнөөдөр нийлдэл үйл ажиллагаа маань ерөөдөө зохион байгуулагдаад байна. За энэ хүү төсөл маань өсвөр насны хүүхдүүдийн одоо сэтгэл зүйн эрүүл мэндийг дэмжих сургуультууд болон ганцаарчсан болон бүлийн зөвлөгөө мөн боловсролын салбарын сэтгэл зүйчдийг чадварчлуулах ийм хөтөлбөр хэрэгжүүлдэг онцлогтой юм төсөл байгаа. За үр дүнгийн хувьд гэвэл өсвөр үеийнхэн нөхөн өрчгөө болон сэтгэл зүйн сэтвэр ойлголт мэдлийг бол мэдгэтгүү хэмжээнд дээшилсэн. За мэрэгжлийн сэтгэл зүйчдээр дамжуулаад сэтгэл зүйн нэлээд ноцтой асуудлуудыг барьж авсан зүйлс байгаа. За бэлгийн болон бусад хүч хэрхилийн асуудлуудыг бид нэр одоо барьж авсан энэ төслийнхөө хүрээнд. За тэгээ холбон зуурчлаад холбогдох байгууллагууд нь тухайн кейсүүд очисон гэх мэт одоо олон асуудал гарсан байгаа. Хэрвээ энэ төсөлд хэрэгжээгүй байсан бол цахийн хоролд орчдог эдгээр одоо сургуулиудын хүүхдүүд дунд байсан олон асуудал мэдгэтгэхгүй хэвээрээ үлдэх байсан байх гэж би боддог. Ха өнгөрсөн хугацаанд хэм бол нийтдээ бид 23 мянган хүүхэд болон насанд хүрэгчдэд сэтгэл зүйн боловсрол алгаа сургалтуудыг бол хэрэгжүүлээд байна. Ха мөн нийтдээ 500 гаруй хүүхдүүдэд хүүхэд өсвөр насныханд бол ганцаарчсан зөвлөгөөг бол өгч ажиллаад байна. За манай компани жишг болсон сэтгэл зүйн өрөө болон одоо эрүүл мэндийн сургалтын өрөө байгуулж өгдөг. Өөрөөр хэлбэл Баян зүрхт үүрэгт нийт 8 жишг одоо ногоон өнгөтэй манай өрөө танхим байгуулагдана. Тэр бүм модтой холбогдуулаад сургуулийн орчинг ногооруулах тэр ажил руу мөн төслийнхаа хүрээнд орж ажиллана. Аа тэгээд мөн энэ хүү төслөөр дамжуулаад багш одоо эцэг эхчүүд өсвөр насныхны одоо сэтгэл зүйн эрүүл мэндийг дэмжих болно. Баярлалаа.